мөнгөний өмнө хууль хүчин мөхсдөг байсан. Одоо хуулийн өмнө мөнгө мөхсдөж эхэлж байна. Шийдэх гэж сая засаг огц учраас багшийн зас гарсан ба шийдгэж 16 даврыг бий болгосон. Монгол улсын агарын бохирдлын түвшин гамшигт хэмжээнд хүрсэн гэдгийг тодорхойлох тийм үндэслэл нь яг юу юм бэ? Одоо нас нэг 2 жилийн өмнө 2 жилийн өмнө бол Монголд энэ бас ингэж одоо энэ төрийн тэргүүн хүн өөрөө ийм хутур байдлаар орж ирээд байгаа явдал бол энэ Монголын ард түмний сайнаар нөлөөлөхгүй шүү. Сонингоор улс төрч ялаа хоёрыг хөнөөдөг. Монголын анхны мэдээллийн сайт Сонин Цэгэмэн. Тэр өргөн хүн өдрийн од шиг байна. Өргөн Монголд ямар гарц байна, мөн ямар төлөвлөгөө байна? Тэгэхээр та бүхэн сайн харсан. Монгол банкны аль бий ясны гаргасан одоо мэдээгээр бол зөвхөн цалин тэтгэврийн зээлтэй, одоо малчны зээлтэй иргэд хувь хүмүүс бол нийт 3 сая хүний маань насан турш 2 сая хүний маань 1 сая 300 мянган одоо өртөө болсон байна. Давхцан тоогоор. Энэ юу гэж нэгтэр 2 хүн тэтмээ нэг нь бол ямар нэгэн байдлаар цалингийн зээлтэй, тэтгэврийн зээлтэй, малчны зээлтэй, хэрэглээний зээлтэй байна гэсэн үг. Тэгэхээр энэ өрнөөс одоо гарахын тулд ер нь угаасаа монголчууд ярьдаг шүү дээ. Өртөө мал таргалдаг вэ, өртөө хүн баяждаг вэ гэдэг. Тэгэхээр энэ өрийн одоо буруу схем, буруу үүссэн одоо санхүүгийн тогтолцоо монголчуудыг чөтгөрийн тойрогт оруулсан байна. Тэгэхээр энэ чөтгөрийн тойргоос гарахын тулд төр засгийн хэмжээнд санхүү банкны систем дорвитой одоо өөрчлөлт төвсгөл хийжээж засах юм байна. Одоо 2003 онтой одоо 17 8 жилийн өмнөртэй харьцуулах юм бол Монгол улсын эдийн засгийн багтаамж бол 20 дахин өссөн. Харамсалтай нь иргэдийн манд гар дээр авж байгаа цалин, ахмадуудын манд гар дээр авж байгаа тэтгэврийн мөнгө бол баг хэвээрээ шаху байж байгаа. Уг нь 20 дахин өсөх ёстой байхгүй бас. А тийм учраас хүмүүс маань амьд үлдэхийн тулд үр зээл тавьж байна. Энэ үр зээлдээ болоод эргээд барьцаалагдаж байна. Хамгийн энгийн жишээ хэлэхэд өнөөдөр одоо хамгийн бага хүүтэй олгож байгаа, иргэдэд олгож байгаа хүүгийн хэмжээ бол 15-аас эхэлж байгаа. Тэ 15-аас 160% хүртэл одоо хувийн хүүтэй мөнгөний одоо зээл өрийг бол иргэд маань авч байгаа. А гэтэл одоо монголчууд 100 120 30 жилийн өмнө манжийн дарлыг эсэргүүцэж босхотоо 36% одоо жилийн хүүтэй байсныг 40% болгож өөрчлөхөд Монголын ард хүн боссон байдаг. Тэгэхээр 130 40 жилийн өмнө рүүгээ одоогийн энэ буруу санхүүгийн тогтолцоо гадны мөнгө хүлэгч байгууллагууд Монголын төрд одоо бөхссөн гэдэг юм уу төрийг авсан байгаа хүмүүсийн одоо буруутай үйл ажиллагаанаас засахыг хүсэхгүй байгаа үйл ажиллагаанаас болоод Монголын ард хүмүүс энэ өрөнд даралгджээ. Тийм учраас эндээс гарах ёстой. Гарахын тулд бол энэ банкны системд болоод үндсээр нь хувьсгал хийх ёстой. А энэ иргэдэд бодсон үндсэн хуулийг баталгаажуулах ёстой. А иргэдэд зориулсан бага хувийн хүүтэй зээл энэ дундаа бол одоо тэтгэврийг зээл хүүгүү болох ёстой, цалингийн зээл гэж байдаг бол хүүгүү болох ёстой. А босод бүх төрлийн зээлийг бол 3% хүүгээс хэтрүүлэхгүй байх энэ одоо бодлого хөтөлбөрийг улсын бодлого болгож одоо парламентаар батлуулах ёстой. Тэр хэрвээ их оргч хүчин болоод их хурлд судалтаа болох юм бол одоо энэ дараах хуйлуудыг бол яаралтай батлуулна гэсэн нэг тийм саяын ихтгэл дээр бол дурлаа штэ. Тэгэхээр иргэдийн зээл гэдэг бол цаана бас нэг зээлүүлсэн нэг тухайн байгууллага хүн бас байгаа шүү дээ тэ. Тэгэхээр одоо та маргаашнаас эхлээд ингэ зээлгүй болчлоо гэд хэлчихвэл одоо тэдгээр зээлүүлсэн хүмүүс бас хохирж үлдэх асуудал байна уу юу эсвэл энэ тал дээр нэг та сайн анзаарсан болвол Монгол Ардын Хөсөлт намын гарах гац дээр бол одоо өөрчлөх ёстой хууль дүрмүүдийг бүгдийг дурдсан байгаа. За зээлүүлсэн хүмүүс гэдэг нь бол бид нар хэлээд байгаа шүү дээ. Төв банкн дээр бүртгэлтэй байгаа тэтгэврийн зээл, цалингийн зээл, ипотекийн зээлийн талаар бид нар ярьж байна шүү дээ. А бусад одоо хувь хүмүүс хоорондоо өссөн зээлийг хуулиар 3%-аас хэтрүүлэхгүй болгоно л гэж байна. Тий. Аа зөв. Тэгэхээр ерөнхийлөгч Баттулга бас сонгуульд одоо ерөнхийлөгчийн сонгуульд ялж гарч ирэхтэй. Би бол одоо бас Монголынхаа ард иргэдийн зээлийг бол одоо ерөөсө тэглэнэ гэж гарч ирсэн. Гэтэл одоо энэ нь бол ажил хэрэг болог л явж байна. А та нарыг бас тэгчгүйдээ гэсэн нэг тийм хардлага бас. Тэгэхээр энэ зээлийг тэглэх зээл хин тэглэх вэ гэдгийг хууль гаргаж тэглэн тэ. А ерөнхийлөгч бол өөрөө амласан. Тэгтээ хийж чадахгүй байгаа. Яагаад гэвэл ерөнхийлөгч хууль санаачдаг субъект болохоос биш, хууль баталдаг субъект биш. А тийм учраас парламент дээр олонх болсон намын бодлого мөрийн хөтөлбөрт орсон хөтөлбөр хэрэгжинэ.
А тийм учраас Монгол Ардын Усгалт нам энэ одоо бүх нийтийг орон сууцчлах иргэдэд өргүү болгох өргүү Монгол хөтөлбөрийг бол одоо намынхаа мөрийн хөтөлбөр бодлогот бол оруулсан байгаа. Тийм ч учраас бидний одоо энэ зохиосон бидний одоо энэ бий болгож хыг зорж байгаа энэ хөтөлбөр бол Монгол Ардын Усгалт намын мөрийн хөтөлбөр явандаа бол Монгол Ардын Усгалт намын их хурлах одоо хууль тогтоомж бодлого шийдвэр болж гарах юм байнамаа. Тэгэхээр энэ үр тэглдэг энэ жишээ бол олон улсад байдаг, Монголд ч байсан. Тийм учраас бид нар энийг одоо шийдэх ёстой. Манжи үеэрийг яаж шийдсэн гэж бодож байна та бүхэн? Манжи үеэрийг ард түмэн босоод манжийн дансыг шатаагаар шийдсэн байхгүй юу? Тэгэхээр одоо тэр шиг шатаан хэн хайшээ бүгднгийн бүртгэл судалгаа хийж аваад ямар хэмжээний одоо их усүр шаардлагатай болохын тэр их усүрийг одоо засаг барж байгаа улс төрийн өчн төр маань хаанаас яаж зохицуулах уу гэдгээ шийдэх ёстой. А дээр нь дахиж ингэж өрөнд ордгоо системийг хуульчиж бий болгож өгсөн. Ингэснээр монголчууд өргөө одоо чөтгөрийн тойргоос гарч аз шаргалтай сайхан амьдрах нөхцөл болцоо бүрднэ л гэж бид нар харж байгаа. А бас энэ байргүй иргэдийнхэн эсвэл үрдзээлтэй иргэдийнхэн энэ зовлон дээр дөрөвөлж битгий улс төр хийгээч гэсэн бас нэг хардлагууд байгаа. Энэ дээр та тайлбарлах уу? Тэгэхээр энэ нийтдээ монголчуудын нийтлэг зовлон болчихжээ. Тэгэхээр Монголын ард түмний зовлонг ярь шийдэхгүй бол өөр юуны төлөө Монголын төр, Монголын их хурл, Монголын засгийн газар байх хэрэгтэй юм бэ? Бид бол энийг шийдэж чадна гэдэгт бүрэн төгс итгэлтэй байгаа. Монгол улсын 70 жил тавьсан их хөрийг тэглэж чадна гэж бодож чадсан учраас тэглэсэн. Би энэ дээр нэг дашмд дэлхийд одоос нэг алдартай хүний үгийг иш татмаар байна. Хэрвээ та энийг хийж чадна гэж бодож байгаа бол таны зөвөө. А бас та энийг хийж чадахгүй гэж бодож байгаа бол бас таны зөвөө. А бид бол хийж чадна гэж бодож байгаа. Тийм учраас бид нэ одоо өрийг тэглэх энэ санхүүгийн банкны салбарын хувьсахлыг бид нар бас хийж чадна. Энийг хийснээр монголчуудаа сайхан амьдруулах болцоо бий болгоно гэж байгаа. Ягагдгүй Монгол ус өөрөө хөгжилтэй ус бах бүх шинжийг агуулсан усаа. Монгол бол 3 сая хүнтэй хамгийн их баялагтай бүх хүмүүс нь боловсрол бичиг үсгтэй хамгийн том зах зээлийн хажууд байж байгаа. Ийм ус бол хөгжихөөс өөр ямарч одоо гарц байхгүй. Хөгжүүлэхгүй байгаа нь харин энэ бол одоо асуудал. Тийм учраас бид нар хөгжүүлэхийн төлөө зүтгэн. Тийм учраас амснаа хэрэгжүүлнэ. Харин энэний тулд та бүхэнтэйгээ хамтарч ажиллана гэж ард түмэндээ хандж хэлмээр үү. Мөнгөний өмнө хууль хүчин мөхсдөг байсан. Одоо хуулийн өмнө мөнгө мөхсдөж эхэлж байна. Шийдэх гэж сая заасан хүмүүс баг шин зас гарсан баг. Шийдгэж 16 он таны бий болсон. Монгол улсын агарын бохирдлын төвшин гамшигт хэмжээнд хүрсэн гэдгийг тодорхойлох тийм үндэслэл нь яг юу вэ? Одоо нас нэг 2 жилийн өмнө 2 жилийн өмнө бол Монгол Ардын Намаас ингэж одоо энэ төрийн тэрүүн хүн өөрөө ийм хутур байдлаар орж ирээд байгаа явдал бол энэ Монголын ард түмний сайнэр нөлөөлөхгүй шүү. Сонингоор улс төрч ялаа хоёрыг хөнөөд Монголын анхны мэдээллийн сайт Сонин Цэгэмэн.